Сайн байцгаана үзэгчдээ тавтаа сайхан амарцгааж байна уу? Гэр бүлийн халуун дулаавар амьсгал өрнөсөн амралтын өдөр хин юм бэ? Арилгааны нэвтрүүлгээ үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны урилгыг би Дүгүр Жанцгийн Батэлэг гэдэг хүнд хөргүүлсэн. За энэ урилгыг хүлээ авч хүрэлцээрээ байгаа зочиндаас энэ цаг мөчийн мэндийг өргөн төвшүүлье. За баярлалаа та бүхнийг өрсөн явдалд. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа зочныг бас аль бие асуурт танилцуулахад Эрдэнэт үйл 47-ны цахилгаан станцын өргөтгөлийн тэргүүлэх мэрэгчлэнгээр ажиллаж байгаа. За Дүгүр Жанцгийн Батэлэг гэдэг хэлгээр магадгүй манай үзэгчдэд их танил сонсогдож байгаа хаа. Эрдэнтийн сайхан тийм дулаарсан байгаа те өвс сайхан ногоорсон ийм өрн цагийг дуудсан энэ өдрийг л таарт хоёр ярьслаа бас хурж байна. Тэгээ энэ үйлрэл таас дуртай юу гэдгээр эхлэх гэдэг. За тэгэхээр жилийн дөрөв үйлрэлээс зуны үйлрэлд бол дуртай. Хүүхэд насаа Эрдэнэ дотод өсч өндих үедээ зуны үйлрэл бол айгүй дурсамж дүүрэн өнгөрдөг байлаа. Хүүхдийн цуслан тэгээд сургуулийн анги ахиад өгөх үед бол хөдөлмөрийн амт шимтийг мэдэрч исэн энэ зун цагт. За тэгээд бас гэр бүлтэйгээ танилцж исэн хугацаа бол дандаа зун цагийн дурсамжаар дүүрэн байдаг юм аа. Тийм учраас зуны үйлрэл би дуртай. За тэгвэл энэ сайхан үйлрэлээр энэ яриа бас хурж байгаа юм байна. Нэвтрүүлгийн маань яг альбан усны хэд хэд асуултууд байдгийг нутаг усны хандлаар аав ээжээгээ танилцуулаач дайлын хэддэг хүүхдүү гэл ингэ явдаг. Тэгэхээр нэг дор нэг ясанд 2-3 асуултыг тавьчиж байгаа. За манай аавыг Бигзин Дүгүр Жанцан гэдэг за Эрдэнтийн антахгүй бах анх Эрдэнэ төвтийн хүнсний гамнетын даргаар 81 онд томилогдож ирж ажиллаж исэн. За Баян-Онгор аймгийн Заг сумын харьяат. Манай ээжиг бол бас Эрдэнтийн антахгүй. Тэгээ Дончинбүгийн Дулансүр ингээд тухайн үедээ болохоор аймгийн намын хорооны эмэгтэйчүүдийн тасгийн дарга бүгд сүүлд нь бол Эрдэнэ төвтийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргаар он удаан жил бараг 30 жил ажилласан. За бид нар аав ээжээс ам бүлээ долуулаа. За би миний дээр 2 ихч байгаа. Би өөрөө ихэр. За тэгээд миний дараагийн бол 3 дүүтэй ингээд бүгдээрээ сайхан хөдөлмөрлөөд улс орондоо хийж бүтээгээд сайхан явж байна. Хаан төрсэн бэ? За ер нь манай том ихч баг ихч хоёр л бол ус бусдын бид бүгд бол Дархан хотод төрсэн. Тий. Анх Дархны бүтээн байгуулалтад манай ээж аав хоёр Москвад хүнсний технологийн дээд сургалт төгсч ирэл тэнд томилогдож ажиллаж байхдаа тэнд бид бүгдээрээ гарцгаасан да. Тэгээ ихээс мэдлээ. Эрдэнтийн айлгууд хэр болж? За Эрдэнтийн айл бол үндсэндээ өнөөдрийг хүртэл ингээд 36 дахь зунтайгаа золгож байна. Тэгэхээр Эрдэнтээс бол миний бүх амжил амьдрал бүх юм гарсан холбоотой салшгүй гэдгийг бол хэлгээ таатай. 36 жил гэдэг чинь одоо Эрдэнэ очин 40 нас хүрч байгаа гэхээр байгуулагдаад 4 жил болж байгаа үед ирсэн байна шүү дээ. Яагаад Эрдэнтийн айл болоод хүрээд ирсэн бэ танах? Тэр бас л нөгөө нэг ээж аав минь Дархны хүнсний гамнетыг барьж байгуулахад оролцоод тэгээд дараа нь Эрдэнэ төвтийг шинээр байгуулад энд Хивс хүнсний гамнат гэд шинээр байгуулагдах үед яамны томилтоор буюу амын илгээлтээр энэ томилогдож ирсэн 1980 оны 8 сарын 26-нд Эрдэнтед анх хөл тавьж байлаа. Тэгэхээр чин тухайн үед дөнгөж хот маань бий болж исэн. Мадгүй та бүхний нүүж ирж исэн газар. Тэгэхээр одоо яг энэ амьдарч байгаа өнөөдрийн 3 дугаар хороолын 6 дугаар байрандаа шууд нүүж ирж байлаа. 3 дугаар нэг уурхачин баг тий. Тэгээд тэр үед бол ерөөсөө л өглөө баригдсан байсан уу тий? Тэгээ баригдсан байсан. Тэр өглөө галт эргнээс буугаал тэгээл нэг юу аав ээжийн таньдаг найзууд тосоод тэгээл нэг тэднийд очиж цай уугаал тана амьдрах гэр чинь энэ шүү юу бид нар урд өдөр нь болохоор ингээд гэрээ ачаалаад хөдлөгцөө тэгээд тоглож байгаад тавчгатайгаа буужлаа шүү дээ тийм тэгээл 3 дугаар микрт буюу тэний удаа айл алж ирсэн тийм тэр үед бол ерөөсөө 1 2 3 дугаар микр баригдсан байсан тэгээл одоо энэ сэлэнг заштууд л өвчлөгэний төв гээл одоо энэ 4-р микр одоо юу ч байхгүй ор хоосон юм тэгшхэн тал байлаа. Дөнгөж 3 микр баригдаад 3-р хороол бол дөнгөж талтай орсон юм. Тэгээ шинэ байр нийтлгүй гардаж ирсэн байх шүү дээ 3-р болчихно тий.
их сайхан санагддаг шүү дээ. Ингээл яг тэдэн жилийн өмнөх Эрдэнэ дот те 20 30 40 ингээ хэмжигдэх болчлоо. Та ер нь шашин шүтлэгээ үед яг Монголын ялс яншлихаа дагуу Будда шатны шашнаа шүтдэг. Тэгээ 2 жилийн өмнө аав ээжтэйгээ автага ээжтэйгээ ч гэсэн бас энэ ламын гэгэний нөө баян онгорын ангийн ламын гэгэний хийдэг гэсэн тэнд очиж бас жишээ нь тодорсон ламын гэгэнийг тодруулах ажилд бас оролцож тэнд хандин мөнгө өргөж гэсэн. Тийм учраас Будда бурхнаа ол шүтэж явдаг аа. Гэхдээ ингээд шүлөөс бүтээгч гэдэг юм уу? Өөрийнхөө зорилго тэмүүллийг ер нь шимнэх үү? Ер нь нэх амар тийм их шүтээд байхгүй. Гэхдээ бол ямар ч байсан бол гэртээ бол бурхан тахилтай бас ээж аавынхаа нөгөө өвлж тий өвлүүлж ирсэн өвөө эмээгийнхаа заншлын дагуу бол өнөөдөр бол бурхан шашнаа бол шүтээд заримдаа хилж ярих юм бий бас хилнэ. Гэхдээ би бол нэх амар тийм шүтэн бишрээд ингээд сэсгэлээд байдгүй. Гэхдээ бол Монгол хүн юм чинь цаавал ч энийг бол бас яс чуудгийн дагаж явах хэрэгтэй гэж бодлоо. Шинэ нэгний өглөөтэй хайждаг бай. Яг босоод. Шинэ нэгний өглөө гэр бүлийнхээ өмнөөс мөрөө гаргаад тэгээд өнөөдөр энэ Эрдэнэ дотынхаа Эрдэнэ таонд хамгийн түрүүнд гарч тий шинэ нэгний эдэн ондоогоо өргөд тэгээд дараа нь нар мантхыг хардаг та. Сүүлийн жилүүдэд та ер нь өөрийнхөө сурч боловсрох тал дээр ч юм уу ер нь анхаарав. Яг юу тийч сууж юм гэхээр сурхад ер нь хизэж оройдохгүй гэдэг л дээ. Тэгээд яг ямар мэрэгжил эзэмшижсэн мөн одоо хэдийгээр их сургуулаа төгсөө тий ажил мэрэгжилтэй болцсон гэсэн хүмүүс ер нь гэл суралцдаг штэ. Ямар нэгэн байдлаар шинэ зүйлийг сурахыг мэдхийг сонирхыг хүсдэг. За тэгэхээр 95 он техникийн их сургуулийг дулааны цахилгаан станцын инженер мэрэгчлэр төгсөж ирээд бас нэг 3-4 жил бол ажилласны дараа бол бас нэг Япон менежмент одоо хүн бохон яриад байгаа инновац 5S төр чим гээд энийг анх Монголд орж ирэхэд бас Эрдэнэ төвлөрөөс анхдагч олж ийн сургалтанд жил хагасын сургалтанд явж суралцаж энэ амьдралдаа хэрэгжүүлэхээр явсан. Тэгээд энэ маань өнөөдөр айгүй их хэрэг болсон л доо. Юу гэхээр махосруулах заводын дараа томдөгдчихөд ажхуйн тооцоон дээр ажиллаулах. Тэгээд өөрөө өөрийгөө санхүүжүүлэх. Тэгээд эдийн засгийн төлөвлөлтийг бий дааж хийх. Ер нь тэгээд цаашдаа энэ жижигэн ажхуйг яаж өдөртөн зохион байгуулах вэ гэдгийг бол энэ сургалтын суусныхаа ач тусаар бол энэ махосруулах заводыг авч явж байла. За дүнжилэн бас энэ мэрэгжлээ хаяагүй. Тэгээд магистрт бас 2010 он цугаад өнгөрсөн онд бас энэ дулааны инженер мэрэгчлэрийн мэрэгсэн инженерийн одоо батламж авсан. Одоо тэгээд ямар ч байсан энэ мэрэгжлийнхаа дагуу бол мэрэгсэн инженерийн зөвлөгөө өгөх тийм эрхтэй болсон. Ер нь бол 2000 оноос хойш бол жоохон барилгын салбар сонирхож өөрөө барилга барих тийм хоббитэй зүгээр сууж чадахгүй. Тэгээд хид хидэн объектыг бол уурхайчин соёлын ордон Эрдэнэ доттоо бол сөндөрлүүлсэн, захиалж тэгээ энэ бүхнийг бол манай Эрдэнтийнхэн бол сургаас мэддэг ахуй. Тэгээд тэр болгоныг тойчод ирэхгүйс тэгээд шаардлагатай бол хүмүүс өөртөө асууж мэднэ үсттэй. Аха. Яаж ч гэсэн өөрийнхөө бас хүсэл тэмүүлэл гэдэг юм уу тэр зүйлдээ тулгуурсан боловсрлыг бол залуучууд бас их оо нэгэнт нас оройтлоо гэж үзэхгүйгээр бас явах хэрэгтэй юм шиг байна тий. Тий. Тэгээ ер нь бол ингээд барилгын салбартаа ингээд сүүлийн жилүүдэд холбогдсны үед бол өөрөө ингээд барилгын салбарт хийц бүтээц барилгын материалын чанарыг бол нэлээ хуваараа судалж сүүлийн 3 жил одоо Америк нэгдсэн улсын Лас Вегас хотноос болдог олон улсын барилгын үзэсгэлэнд 3 жил дараалал оролцлоо. Тэгээ тэндээ шин техник технологи ер нь дэлхийд яаж нэвтэрж байгаа тэрийг яаж монголч нутагшуулах боломжтой юм бэ гэдгийг бол өнөөдөр амьдар дээр судалж явж байна. За түүнчлэн сүүлийн жилүүдэд бас Европын орнуудаар явж за Азийнхаа орнуудаар явж эднэрийн барилгын хийц чанарыг бас судалж үзжээ. Өнөөдөр бол барилгын хийц чанар гэдэг бол ерөөсөөл тэр хийж байгаа материалынхаа чанараас шалтгаалдаг учраас энэ материалын судалгааг бол ихээхэн хуваараа хийж авч байгаа. Энэ бол өнөөдөр цаашдаа Эрдэнэ дотод үлдэх айгүй том хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт байх болов уу гэж бодож энэ судалгаа сүлийн хийгээд байдаг. Одоо та хэдэн хүүхдээ аа болсон бэ? Өөрөхөн гэр бүлийг танилцуулъя. За би бол одоо 3 хүүхдээ
тий аа тий манай гэр бүлийн өн ч гэсэн бид хоёр бол нас чацуу тий. Ер нь хүүхдийг багаас нь нэг тийм хүмүүжилт нь монголчууд анхаарч ирсэн. Гэхдээ борогшуу амьдрал илүү ойр байсан хүүхд их хатуужилт төвчээр талдаг гэдэг. Та зөвхөн 3 хүүхдээ аа болсон бас хүүхдийн хүмүүжлийн тал дээр бол туршлага биш шүү дээ тий. Тий манах ч одоо ам бүлд олоолаа өссөн. За бид нар чинь хоёр ихч маань ингээд сургууль соёл төгсөө явцсан. Гэрийнхээ бүх ажлыг удирдах тий дүү нэрийгээ ингэж зохион байгуулж гэрээ цэвэрлэх, хоолой их хоёр хүртэл гаргаж ажилтгээс. Тэгээ ээж аав маань бас ийм завгүй олон жил өглөө гараад орой орж ирдэг. Тэгээд энэ бүхний арыг зохицуулах гэж энэ сурсан мэдсэн зүйлээ өнөөдөр амьдралд хэрэгжүүлээ яаж байгаа. Энийг одоо гурван хүүхдтэй ч гэсэн байн хөдөлмөрлөж зааж өгч байгаа. Өнөөдөр ерөөсөө нэг юм заагаад өгчгэд одоо юу гэдэг гэрийнхээ аяг тавгийг угаагаа сураад, хувцас угаагаа сураад, юмээ эндүүдээ сурчихад бол та нараас энэ зүйлдий чинь хүн аваа явчихгүй гэж эцэг юм хэлдэг. Энийгээ бид нэр одоо фич гэсэн өр хүүхдтэй байнга захиж өөртөөр нь хувцас нугаалах, өөртөөр нь эр орны цэвэрлүүлэх, тий юмний нэмэх цэгцтэй байлгах. Тэгээ одоо энэ хийж байгаа зарим нэг зүйлээ ч гэсэн хүүхдүүдтэй зааж өгөөд одоо манай хамгийн том банд бол 6 дугаар анги тэгээд намайг дагаад бол аар шарах юмнуудыг бол үнээр хийгээ явж байгаа. Намайг байхгүй байхад ч гэсэн бүх юмыг зохицуулалаа. Тэгээд хаяа тэгэл одоо гадагшаа явхад бол утасны цаанаас л хүүхдтэй л заавар үгэл тэгээд тэр болгоныг хийж байгааш. Ээж нь бол би мэдхгүй яа хүүхдтэй хөө том хүүдээ л хэл тэр чин зохицуулчихна гэдэг. Тэгэхээр одоо миний одоо хүмүүжлэг өссөн хүмүүжлэл маань хүүд маань ч гэсэн өвдөгдөж ирж байгаа хэл гэж найж итгэж явдаг шүү дээ. Аа. Тэгэхээр би танаас их ажил хэрэгч хүмүүсийн нэг өдрийн ажил яаж хэрхэн өнгөрдөг юм бол гэж асуух гээд байна л да. За ер нь бол маргааш хийх ажлаа урд өдөр нь болоод оройдоо унтахаас өмнө ерөөхдөө өөрөө дотоод төлөвлөж байгаа. Тэгээ маргааш өглөө босоод өдөөс өмнө ийм ийм ажил амжуулах хэрэгтэй шүү. За өдөөс хойш нь энэ ажлыг амжуулах хэрэгтэй шүү. Тэгэл өглөө босоод хүүхдээ цэцэрлэг сургуульд нь хөргөж өгөөл тэгэл дараагийнхаа ажлыг яг төлөвлөсөн ажлаар тэр хүнтэй уулзна, ийм ажил амжуулна гэж дотоод төлсөн. Тэр төлөвлөгөөнийхөө дагуу л хийж гээд. А ер нь сүлүүийн залуучуудын яриад байдаг шиг одоо илүү цаг гаруул ер нь фэйсбүүкээр зочлох ч юм уу интернет авах тийм зав бол үнэн дээр надад баг байдаг. Тэгээ фэйсбүүкээс би бол хаяа нэг мэдээлэл авдаг. Тэрнээс биш би тэр нөгөө лайк дараад ч юм уу коммент хийчихээ тийм юм бол надад үнгээр зав багтай. Тэгээд би зөвөр сууж чадахгүй одоо ажилд харж ирээд өөрийнхөө хувийн юмыг тий одоо хувийн бизнесийнхаа тал дээр нэлээ анхаардаг. Гэр орныхаа ажлыг хийхээс гадна хувийн бизнесээ зохицуулах ажил болоо их байна. Тэгээд ч угаасаа энэ хувийн бизнесээр дамжуулаад эрдэнтед хийж байгаа бүтээн байгуулалтын ажил ч гэсэн гар уу оролцъё гэдээ өөрийнхөө тэр санаачлаг энэ тэнд явжгаад хийчмэр юмнууд юу байна гэж бас зүгээр явахгүй харж идэг. Тэгээ ажил дээр бол сүүлийн үед одоо энэ томилогдож ирсэн ажил бол үнэхээр зогсоо зайгүй маш их нүр их ажилтай. За би нэг хэсэг хугацаанд ч гэсэн бас гэртээ суусан. Гэхдээ энэ хугацаанд бол хувийнхаа юмыг бол нэлээ их амжуулаад цэгцлээд автсан. Одоо бол хувийнхаа юм руугаа арай цаг баг зарцуулаад ихэнх цагаа бол одоо энэ бүтээн байгуулалт тэгээ эрдэнэ төвлөрийн 48 мегаватын турбины өргөтгөл дээр бол гол анхаарлаа тавиад ажиллаж байгаа. Ер нь зүгээр миний л зүгээр хувийн бодолтоос түүлч миний бодол. Бие засаад гэрээ цас, гэрээ засчаад төрөө цас гэдэг үг айгу яаж энэ үгийг бас оновчтой зөв хэлбэрээр нь ингээд хэлчихсэн юм байна. Тий, ер нь бол манай эцэг өвгөдийн энэ хэл цэвг, тий, зүрд цэвг бол ер нь дандаа бодит амьдралаас гарсан. Тий, үгнүүд байдаг. Тэгэд яг энэ саяны яриад байгаа энэ үгнүүдэд бол би ихэл үнэмшил байна байнг тий энэ үгийг дагаж явахыг хичээдэг. Тэгээ одоо жишээ нь би ч гэсэн амьдрал дээр өөр бас хийх дуртай. Заа гэвэл яаггүй. Ажил хиймэл дуустал, давс хиймэл уустал тий. Тэгээд ийм байдлаар ерөөсөө ажилд ханддаг. Би ч гэсэн одоо хүмүүс өдөртөө ажиллаж явах үедээ өөрийнхөө ч гэсэн гэр орны ажил, хоёрын бизнесээ ч хүртэл нэг л ихлүүлсэн бол заавал эцйн үзчий санаа амардаг, өөрөө мэдэрдэг. Тэгээ одоо гудамжинд одоо үйлчлэгч вэ, одоо манаач маань ингээд цас сэвлүүлээд яаж ивэл би өөрөө ороод заримнаас нь хилэлцдэг. Тэгжээж би өөрөө кайф авдаг. Тэгэд өнөөдөр бол тийм байгаа учраас би өөрөө ингээд бас нэлээд ирч хүчтэй юм ажилмаар санагдаад байдаг багхгүй. Тэгээ өнөөдөр одоо Эрдэнэ хотынхаа гудамжаар ингээд өссөн орчин байна энэ учраас ингээд байдал хотын маань хөгжил өөрчлөгдөд байгаа байдлыг хараад
одоо засажруулах юм юу вэ гэдгийг байнга гарч явдаг. Тэгээд энэ зүүр цэцүү өгнийхээ тэгээ холбоо дэлгэхэд бол ер нь эрдэнтийн хөгжлийг бол дараа үедээ бол сайн сайхнаар нь төсөөлүүлж үлдээх ёстой. Тэ. Тэгээ учраас өнөөдөр энэ зүүр цэцүү үг бол дараагийнхаа үедээ байнга энийг тагтаж хэл. Одоогийн залуучууд бол ер нь ийм зүүр цэцүү үг мэдэхгүй шүү дээ. Айгу хэцүү. Би одоо эрдэнтед амьдраад 13 4 жил болчлоо. Тэгээд би одоо өөрийгөө унган гэж хэлэхгүй байх. Гэхдээ яг эрдэнтий одоо унгаа хөхд гэж яг нэг хэлээд байгаа. Эрдэнтед одоо хэдэн жил амьдрахаар унгаа хөхд болчих юм те гэдэг ч юм уу. Ийм асуултууд бас зүгээр надад л төрдөг юм л да. Ингээл гинт ингээл амар хүмүүс ингээл те одоо юу гэдгийг эрдэнт гэдэг хот маань өөрөө 40 нас өрчсөн энэ хугацаанд л яг тэр зүйлийг ярих гээд байгаа хэл та. Эрдэнтий унгаа хөхд биш гэдэг юм уу. Гэхдээ яг унгаа хөхд гэдэг нь бол миний бодлоор бол үндсэндээ нэг эрдэнтед төрсөн хүүхдүүд бол яг харахгүй унгаа хүүхд. А гэхдээ одоо 76 оноос хойш одоо ингээд шилжиж ирээд тэ хамгийн 90 он хүртэл тэ 90 он хүртэл бол үндсэндээ энэ эрдэнтед сургууль соёл цэцэрлэг дамжаад яваад сургууль яваад сургууль сурцсан. Тэгээ ийм хүүхдүүдийг бол өнөөдөр яг эрдэнтийн унгаа хүүхдүүд гэж хүмүүс яриад байгаа шүү байна тэ. Тэгэхээр миний би ч одоо 80 онд ирээд 89 онд 10 төгсөөд гэдэг чинь үндсэндээ бүх 10 жилийн боловсрал бид нар ч бол эрдэнтед өнгөрцөн. Тэгээ одоо ярихаараа ерөөсөө тэр үед чинь 1-10 жилтэй байлаа. Сүүлд нь 4-р 10 жил тасралтлаа. Тэгээ 5 гээд 5 ч бол сүүлд дөнгөж намайг сургууль төгсгөө алдаад 88 онд байгуулагдлаа шүү дээ. Тэгээ нэг 89 онд хамгийн анхны төгсөлт хийгээл. Тэгэхээр тэр үеийн хүүхдүүд нэг бигийн эвийг айгүй сайн мэддэг байхгүй юу? Айгүй цөөхөн. Тэгээд анх одоо хүмүүс сандаа тэр үеийнхэн 80 онд ингээд дөнгөж ирэх Эрдэнэт хот Монголын хот шүү дээ тий. Буухад одоо 300 одоо 100 хүний 3 нь Монгол байх жишээ тий. Ээс Оросын хотод бууцсан юм шиг санагддаг байсан. Тэгээ нэг цөөхөн Монгол хүмүүст хоорондоо тоглолдог. Тэгээ нийлээд тэнгүүтээ нэг 3 хүн нийлээд 10 Орос хүмүүсттэй тоглох жишээ тий. Ийм байсан байхгүй. Тэгээ тэр чи бие биеэ сайн мэддэг. Энэ тэр оны төгсөл тэг юм гэдэг. Тийм учраас тэр нэг жоохон хүрээ их жоохон байсан учраас тэр үеийнхээ унгаа хүмүүс гэж яриад байдаг юм биш үү. Таштгалаас унгаа хөвгтдээ орох юм байна шүү дээ тий. Цэвэр унгаа хөвгтдээ орох юм байна. Таны ээж нийгмийн итгэх сайтай амьдарсан хүн байна тий. Тэгээд ээж гэдэг хүн бол одоо энэ 7 хөвгтийг өсгөхийн тулд бас л их олон уур чадвар ээжээс ал хэцүү шалтгаална да. Та ээжийнхаа яг ямар зан чанарт илүү их дуртай, тэр зан чанараас нь өөртөө үлдсэн гэж боддог байх ер нь. Ер нь бол манай ээж чинь Дорн тавынгийн цагаан уу сумын бүрээ тий. Бүрээдүүд ямар байдаг вэ? Тэр цангаар бид нэссэн. Ерөөсөө заагүй л яаггүй. Тэгээд ажил. Тий. Ажилсаг. Тэгээд ер нь бол хий нэг ажлыг бол хийсэн л бол заавч дуусгадаг. Тэгээд юмыг чанартай хийдэг. Одоо тэр бүрээдүүдээ ярьдаг штэ. Ходог тэрэг буюу хадид гэдэг орс үгнээс гаралтай. Ходог гэдэг нь чинь дандаа л бүрээд мочоноо сүхээр ганцхан сүхээр л хийдэг штэ. Тий. Тэр шиг одоо бол ээжийнхээ ажилч хичээнгүү цэгц шулуун шудраг тэгэд юмнд альваад сууртай бат бих зогсч чад. Өөрийн гэсэн үзэл бодолтой тэр чанарт нь бол би дуртай. Тэгээ бид нарыг өнөөдөр бүгднгийн хөдөлмөрч олооч гэсэн. Одоо жишээ нь манай аа бол өглөө гараад орой орж ирдэг. Ээж бол зөвхөн бид нартай хамт ажиллаж ирсэн байхгүй. Ерөөсөө гэр бүлийнхаа хүмүүжил, хүүхдүүдийнхаа хүмүүжил, гэр бүлийнхаа амьдрал хамаг амьдралаа зориулаад тэгээ дээрэс нь бас эрдэнтийн эмэгтэйчүүдийн тэгээ соёлч боловсруулж болох тий тэгж явж ирсэн. Тэгээд бол бид нар ээжээсээ бол их юм сурсан, талх байр сурлаа, гэр орон, хоол унд бүх юм хийх юм ээж мэнд л зааж өгсөн. Өнөөдөр энэ нөгөө хүүхдүүдтэй одоо сургаад байгаа төрөө ярьцсан шиг ерөөсөө чи ийм юм хийгээс сурчвал энэ чи хин ч аваа явахгүй гэдэг юмийг л манай ээж бидэрт ойлгуулсан байхгүй юу? Та анх ажил хийгээд асан ажлынхаа үлсийг яг юунд зарцуулж исэн бэ? Тэр үед дурсаж болох уу? А тий 89 оны 9 сарын 11-нд одоо 10 жил төгсөөд ихтэй сургуулийн шалгалтанд ороод ингээд тэнцээгүй. Тэгээд аа мэн ээж бид ихэр бид хоёр ч хоёулаа ажилгүй гэртээ байж байгаа юм чи. Тэгэл нэг өдөр за явж ажилд орё гэхээр тгийгээл. Тэгээд засвар хаангийн зоодод засварчнаар орж байгаа 9 сарын 11-нд. Тэгээд анхныхаа цалин гэх тэр үед чинь ерөөсөө сурагчаас эхэлдэг байлаа шүү дээ. Тэгээ засварчны сурагч гэдэг чинь нэг 180 мянган 180
төгөргний цалинтай. 180 гэхэр нь үү? Тий, 180 төгөргний цалинтай. Тэгээ 180 төгөргөө авал ээж авдаа авчихвэл ээжтэй л өгсөн дээ, тий. Тэгээ энгээр одоо хэрэгтэй юм эднэр аав гэр орныхоо ямиг аав гэж л очиод ээж аав мэн баярлал миний хүүгийн анхны цалин гэл тэгэл тодорхой хэсгийн тухайн үед санахгүй нэг 50-60 төгрөгийн буцааж өгсөн л ах, тий. Тэгээ бусдын нь бол тэгэл ээж аав маань хураагаал дараагийнхаа юмд л зарцсан баг. Тэг бидний дүү нэр чинь тэр үед жоохон байсан юм чинь. Соц нийгмийн үе гэж ярьдаг тий бид нар. Тэр үед одоо өсөж хүмүүжсэн хүүхдүүд их ухаалаг, дээр нь олон зүйл юм хөрвөх чадвартай, бас ч гоо их тийм нэг хариуцлагатай байх зүйлийг илүү сайн суулгаж өгсөн хүмүүжил гэж харагдаад байдгаа гэж одоо гэр бүл судлаач нар, докторууд бас хэлдэг юм байл л дээ. Тэгэхээр та бол яг соц нийгмийн үеийн хүн биш нөгөө картын талхан болохоор л байх үед очирч илүүсэн баг тий. Очирч ирсэн тий. Тэр үе юм бол амьдралыг нэвчүүт. Тэр зүйлээс яг юуг илүүх ойлгож ухааруулсан юм бол монголчуудад. За яг хоо яг социализмын үед бол бид нэр социализмын хүмүүсд бол хайрцангуй баг үлссэн тий. Тэгээ нөгөө 10 жил төгсөөд 89 онд оюутан болоод ингээд 91 оны цагаан морин жил буюу тэгэл арчсан хувьсгал ялаад карт барат бол. Тэгэхэд үнэхээр нэг юм их хатуу ойлгосон. Тэр үед бид нар чинь нөгөө нэг гурвлаа оюутан болцсон. Оюутны байр олдохгүй. Тэгээд хоол унд олдохгүй. Тэгээд айгүйл хүндлээс эндээсээ ээж аваасаа мах шүл одоо талхаа хүртэл барайл зөөдөг байлаа. Өөрөстэй бид нар талх барьж хийддэг байсан. Ээж маань эндээс талхыгээд явуулдаг байлаа. Ихтэй бол тэрэн дээр хамгийн юм ясаа хүн хөдөлмөрлж ийж хөдөлмөрсөн хөлсөөр орх оронтой болох зайшгүй шаардлагатай юм. Хүний нэгдүгээр орх орон байдаг юм байна. Хоёрт нь тэр дараагийнхаа тэр өмсөд зүүх одоо унах унаа тэр юм бол байдаг юм байна. Тэгээд оюутны 4 жил бол бараг 4-өөс 8 айлаар дамжсан баг шүү. Байр маяг гэл янз янз юм. Тэгэл 2-3 дүүтэйгээ тэгэл байж байгаа л нэг нүгдэг. Тэгэд л айгүй хата ойлгосон өөрийн гэсэн орх оронтой болох гэдэг бол маш чухал юм байна. Хөдөлмөрлж ийж эн хүн амьдрах юм байна гэдгийг бол хатуу ойлгосон. Тэгээ энийг ч угаасаа багт ээж аваа маань мэдрүүлсэн байсан дөө. Бид нар чинь 7 дугаараа ингээд өсгөөд энэ уурхачны одоо энэ гудамж шүү дээ. Чандбны уулзвараас Күгүүдийн театрын уулзвар хүртэл өглөө 6 цагт босоод 8 цаг хүртэл энэ уулзврыг замыг цэвэрлээд тэгээ сарын 180 төгрөгийн цалин авдаг байл. 6 сар, 7 сар, 8 сар ихэр бид хоёр дараагийнхаа дүүтэйгээ одоо Америкт амьдарч байгаа боцор гэд тэр бид гурав нэг нэг сар цэвэрлдэг. Гэхдээ цалингаа нэг нэг сарда хувааж авна. Цэвэрлэлтээ гуруулаа зэрэг гараа цэвэрлдэг. Нэг жил нь тийм ажил хийж байгаа л да. Хоёр дахь жилээс нь бол 8 дугаар ангид төр төгсөөд бол тэр үед чи хүүхдийн сүүний үйлдэл гэж байсан шүү дээ. Одоо тэр үеийнхэн санах ба. Хүүхдийн сүү гэж чинь бүр энэ эдэм бяслаг, тараг, марг бүх юм ээ өгдөг байсан. Тэр үйлдэлд ажиллаад юу ачигч хийгээд бас сар 3 сар ажиллаад бас мөнгөө хувааж авдаг байлаа. Тэгээ ингээд багаас мань угаасаа хөдөлмөлж ийж хүн сайхан амьдрах юмаа гэдгийг бол манай ээж аваар мэдрүүлсэн юм байна тий. Та ном унших дуртай юу юм? Дуртай. Хамгийн сүүлд үнсэн ширээний ном тань юу вэ? Хамгийн сүүлд нэг Дейл Карнегийн тэгээ номыг уншсан тий. Тэгээ түүнчлэн тэрний дараа чи би сая нэг Хиллари Клинтон манай гэр бүлийн хүн энэ Хиллари Клинтоны тий миний амьдралын түүхүүд гэдээ тэр номыг бас уншсан. Яг нь улс төрч хүний амьдрал ямар байдаг юм тэр байдаг бас сонирхад улс төр сонирхт гэж бас уушаад байгаа юм орчдсон тий. Та гэр бүлийнхаа ерөн гишүүдтэй магадгүй амралтынхаа өдрийг хэрхэн өнгөрүүлдэг вэ? Ер нь бол би их гэрсэг штэ тий. Ерөөсөө ажил таарч ирэл гэр бүлтэйгээ үр хөвгдөдтэй гэж байдаг. Манай гэр бүлийн хүн чинь бас ажил ихтэй оройтж ер нь заримдаа бол ийшээ тийшээ томилтоор их явчихна. Тэгээ хүүхдүүдтэйгээ бол ер нь хвчлэн цуг байна да. Тэгээ ямар ч байсан хүүхднийг үртэгээ туулж ажиллаж юм уу юм зааж цогөрлөн. Харин сүүлийн үеийн хүүхдүүд бас одоо манай хүүхдүүдтэй ч гэсэн ажиллагдаад байгаа нэг сүүлийн үед нэг интернет гэдэг орчинд ороод нөгөө амт хайрцаа байхгүй болох гээд байдаг. Тэгээд арилхоор одоо энэ интернетийг хязгаарлах гэж оролдож байна. Гэхдээ одоо бас л болохгүй байна. Тэг. Ямар ч байсан тэгээд хагсаа мөтнсөн өдөр бол хүүхдүүдтэйгээ са бассейнд орно. Тэгээ унд дугуугаар явна. Манай хүүхдүүд бүгдөө одоо дугуугаар, бич хон одоо тэгээ гэр бүлийнхээ унтаа тавуулаад гэсэн заримдаа дугуугаар явах тийм сонирхолтой. За ямар ч байсан
бид дөрв бол дугуй унаад явна. Ээж нь бол одоохондоо бас завгүй. Тэгээд завгүй болохоор бид нэртэй. Тэгээд ер нь хай бас дугуй унахаас гадна нэг мотоцикл унах дуртай. Тэгээд салхи татгуулж тавих. Нөгөө эр хүний жаргал эзгүй хайр гэдэг шиг. Хүмүүс дээр үеийн ахмадууд маань морин дил дээр салхи татгуул тавих сайхан гэдэг шиг. Мотоциклтэй салхи татгуул тавих бас гоё л гэдэг юм л да. Эрдэнтийн 40 жилээ болж байна. Тэгээд энэ айн баяр бол мадгүй Эрдэнтийн илгээлтийн эзэдгээд ирж исэн анхдагч нарын оюунлаг тэр бүтээлчээр хандсан Орсын ард түмэн те их олон юм сайхан хүмүүсийг баярлуулах хөстө баяр болоо гэж харж байгаа. Гэтэ та бас Эрдэнтед ирээд 30 гаруй жил амьдарчсан хүн 30 жилээ 20 жилээ 10 жилээ хамт байсан хүн биш үү те тийм ээ. Бусад айнууд хэрхэн тэмдэглэгдэж исэн яа. Тэр айнуудаас 40 жилийн айгаа би тань яаж тэмдэглүүл илүү сайхан байх энэ баяраар бид нэгийг баярлуулах хөстө юм. Хинтээ баярлах хөстө юм. За тэгэхээр сүүлийн 10 жил 20 жил 30 жилийн хувь бол ер нь тэмдэглэхэд оролцож байгаа. Тэгээ 10 жилийн хувьд бол хүүхэд нас тий сурагч тэр үе чинь 86 гэдэг чинь Монгол зөвлөлтийн нэг залуучуудын фестивал гэж боллоо. Тэнд бас оролцож ирсэн тэр үеэр тэмдэглэгдээд өнгөрч ирсэн. За 20 жилийн 96 онд бас тэр үед бол бас дараах юм. 30 жилийн хувь бол их сайхан нэгжгэр 2006 онд тэмдэглэсэн шүү дээ. Тэр үед бол илгээлтийн эзэд юу эвлийн илгээлт, намын илгээлтийн эзэдтэй баярлуулад ер нь бол их боломжийн сайхан цооны дэлгэц цагаар тэмдэглэсэн. 40 жилиг бол би бас тэр хэмжээнд тэмдэглэвэл их зөв юм болоо гэж одоо. Одоо тэгээд тэр үед ирж ажиллаж исэн, амьдарч исэн хөгшчүүл маань одоо өтгөс буурал болцсон хүмүүс маань цөөрөөд байна. Эднэрийг бид нар бас нэг баярлуулах ёстой. Тэгээд энэ дээр бас нэг энэ өнөөдрийн Эрдэнэ төвтийн тэр засаг дарга хурлынх нь бол анхаарал ханд бол бас их зүйтэй болов уу гэж бодож байгаа. За тэгээд нодлон 13 онд шүү дээ. Юуны Эрдэнэ төвлөрийн ойг тэмдэглэсэн шүү дээ. Тэгээд 14 онд онцлог тэмдэглэсэн шүү дээ. Наадын талбай тэр цэхүүд нь гэр өрөөд ингээд ахмадуудаа өрөөд яг тиймэрхүү маягаар бол бас энэ Эрдэнэ төвтийн 40 жилийн тэмдэглэл бол бас сэтгэл үлдцтэй байх болов гэж би бодож байна. 40 жил гэдэг бол баггүй хугацаа тий. Э нөгөө 40 хүрсэн ир дөрөө даасан ат тийм учраас өнөөдөр Сүхбаатарын одонгоор бид нар шагнагдсан юм чинь. Бас Сүхбаатарын одонгоор шагнагдсан аймаг бол бас баяраа онцлог тэмдэглэх байх л гэж найдаж байгаа. Энэ баяраар бид нар бас анхдагч та илгээлтийн эзтэй Орос Монголын одоо бас тийм ахын дүс буюу одоо Орос юу гэдгийг энэ хотыг басгалцжсэн хүмүүс бас байвал илүү сайхан байх болов гэж хараад байгаа шүү дээ тий. Ер нь бол тэгээд энэ одоо манай Оросын консул байна тий. Одоо Эрдэнэ төвлөрт дэрж байгаа орсууд байна. Одоо тэр үеийн эвлийн илгээлт, намын илгээлтийнхаа хүмүүстэй бид нар аймгийн удирдлага бол албан ёсоор бол баярсан талахснаа илэрхийлж бүгдэнд нь мэдчилгээ хөргүүлэх хэрэгтэй л дээ. Зурагтаар тийм хэвэл мэдээллийн хэрэгслээр бүр албан ёсоор ингэж тэгвэл бас их сайхан санагдах байх гэж бодож байна. Тэгэхээр хүн бүнийг болгонд бол ингээд цаасан одоо ил загтлаа явуулаад тэр болго очихгүй тийм учраас нийтээрээ одоо юу гэдэг нэг тийм сайхан зохион байгуулалттай тийм баярын илгээлт явуулах хэрэгтэй байхгүй тийм. Орсын ахт нарыг бас бид нар мартаж хизээч болохгүй тийм ээ. Болохгүй өстой болохгүй. Энэ манай 3 дугаар микроч нь анх таныг ирж байхад юу хідэн байршинтай байсан юм бэ? Одоо юу нэмэгдсэн үе яг ингээд 3 дугаар микроч ингээд хэврээ байгаад байна уу? За намайг ирэхэд энэ 3-23-24 2 байгаагүй. Тэгээ үйлчлэгээний төв байгаагүй. А 22 байгаагүй. Тий, тэгээд 16, 17, 11, 13 гэдэг нэг төвий. Тэгээ нэгдүгээр 10 жил одоо миний сургуульд төгссөн. Энэ л байсан. Айгүй юм чи сүүл цомхон байсан байхгүй. Тэгээ одоо энэ Уурхачин багийг тойрсон авцамч гэсэн тэр үед гүйцэд баригдаагүй байсан. Тэгээ сүүлд нь гүйцээж ингэж тойр хэлбрээр бариад дуусгасан. Ягаад түр нь ийм нэршилтэй яваад идэв юм лээ? Уурхачин гэхэр нэм. Тэгээ Уурхач дэх байдаг гэдэг утгаараа нэрсэн юм. Энэ сүүлд нөгөө Орхон аймаг гээд нөгөө үндсэн үеийн цэцэр 92 онд батлагдсан дараа Орхон аймаг гээд нэрлээд тэгээ Баян өндөр сум гээд тэгээд сүүлд багуудыг хуваах үед нөгөө Эрдэнэ Уурхачид амьдэрдэг учраас 2 дугаар микрийн оюу гэдгээр нь оюут гээд 3-ыг болохоор Уурхач нь их байдаг Эрдэнэ төвлөрийнхэн байдаг учраас
юу уурхач ингээд нэрлэлсэн. Тэгээ баян өндөр бишээ хөрөн болдаг бүрэн бүсгэд ингээд багуудыг нэрлэж авчихсан байх шээ тий. Таны нэрийг хин өгчсэн бай? Манай бид хоёр чи ихэр штэ тий. Хоёулынгийн маань ер нь бол энэ эрэгтэй дүүнэрийн маань нэр миний нэрийг ихрийн нэрийг бол манай аа бүгд ингээд гэсэн. Тий. Дандаа өөрөө зохиогоол өгсөн тий. Та одоо жишээлбэл таны нэг юм боломж гараад тий дэлхийн нэг өөрийнхөө шүтэн бишэрдэг хүндэлдэг тийм дэлхийн одтой болцох боломж олдвол та хинтээ олцох вэ? За ер нь бол би Путинтэй л уулзмаар. Ойрхон давгна. Тий ойрхон. Ер нь бол тэр хүний байж байгаа байдал, хэлж ярьж байгаа байдал, тэр гүдэс хүн, шулуун шудраг, эрстис би тийм юм зантад дуртай. Ерөөсөө би ч угаасаа заагүй л яаггүй. Нэгд хоёрт бол ерөөсөө шулуун шудраг тас тус гэж хэлцдэг. Тэгээ энэ зам бас нэг сөүлээд хэрэггүй гэдэг юм. Тэгээ одоо нэг сорсон юм сурааж боож болохгүй гэдэг шиг. Ер нь бол Путиний харгуур л бол надад үнэхээр таалагддаг. Тэгээ энэ одоо манай урд хятадын бас Дин Сэмпин гэдэг чинь бас үндсэндээ бол энэ хайлаар харбийн талаас гаралтай, Монгол цустай. Бас л эзэн бог Чингис хаан маань тийм сургаалаар өсч хүмүүсцэн тийм орчноос гаралтай мэл. Гэтэ өнөөдөр үгдээ одоо хятадын удирдагчийг Монголын үр сад гэж хэлэхэд бол арай л худлаалтай. Тийм тэр чинь өөрөө яг тэр газар өссөн учраас хүмүүжлэн тийм байхгүй. Цэгц шулуун шудраг. Тэгээ өнөөдөр бол авлигтай бол эрс тэмцэж штэ хятадд бол энэ том газар. Бүдэн ч гэсэн одоо Оросд бол ер нь ямар нэгэн тийм гемт хэргийн бүлэглэл тэгээд энэ авилгал албан тушаалын хэрэг бол хайрцангуй хоёр хүрчт маань багхан штэ. Путинтэй болцох жаархан байна даа уг нь. Таны хүсэл мөрөдлөг бод билгүүлэхэд тэгэл хүмүүс бас их сонирхолтой хүмүүстэй олцох мөрөөдөж гэдэг юм уу. Хэрвээ тийм боломж олдвол гэж боддгэл юм байл л дээ. Бас нэвтрүүлгийн маань асуулт гэдгийг ер нь 100 гарны зочин оролцох тоол одоо олцсон энэ нэвтрүүлэгт маань зочин болгон хариулт өгчсэн л доо. Заримдаа их сонин сонсогд юм шиг ямар сонин асуулт вэ гэж тэгтгийг та яаж хүлээж байгааг мэдэхгүй. Гэхдээ зочиндоо тавих асуулт. Цаг хугацааг эргүүлэх боломж олдвол та хідэн онд очихыг хүсэж байна? Би бол хүүхэд яг тэр Эрдэнтений социализм бүтээн байгуулалтын хүүхэд үедээ л очихыг хүсэж. Тэр бол үнэхээр гоё. Ярээсээ бодож санах юм байхгүй. Бүх юм. Тэгэл одоо тэр үед бол үнэхээр нүдэн тарагдаж байна. Яг тэгэхээр өнөөдрийн хот маань айгүй цэвэрхэн өглөө ерөөсөө энэ тэндээс байшингаас хүмүүс гараад автобусндаа суугаад ер нь тэр нь сууж байгаа дандаа нэг Орос Монгол хүмүүс ингэ суугаад хаанаас гараад ирсэн юм шиг гээс суугаад тэгэл алга болоод тэгээ хот хоос болчихдг байсан баг. Тэгэл орой нөгөөдөг чинь бас хоосон шахуу байж байгаа л яг ажил арах үеэр хөдөлгөн ингээл ирчимзээл тэгэл энэ тэндээс доо нэр Орос Монгол бүгдээр хөлдөж байгаа л тэгэл орой бас хөдөлгөөнт татарч. Гэхдээ хүүхдүүд нь бол орой нэг нар жаргалтай тоглолдог. Бид нар ч орс хүүхдүүдтэй л тоглож өслөө ш. Тэр үе үнээр бодож санах юм сайхан. Бүх юм одоо тэр үед чинь нөгөө Эрдэнтений бүтээн байгуулалт явагдчихсэн үхээр айгүй гоё санагдчихсэн. Та юу н хэний өмнө их буулт хийдэг вэ? Өөрөөр ирэхгүй 75-аараа бууж өгдөг хүмүүс нөө хилдэг ш. За одоо яг нэг нэг үйлхэд л одоо хамгийн баг хүүдэл их бууж өгөөд юм да. Тэ нөгөө сүүлд нас ихсэн ойноо гаргасдаг гэлгүй тий тэр чин л одоо дийлээд байна. Тэгээ ээж нь хаяа бас битээ бууж өгж байгаа чи тэр нөгөө том хоёртойгоо ханддаг шигээ над багтаага бас жоохон хаяа нэг юм дээр үгүй гэд хэлч байж байгаа штэ л гэдэг. Ялцчихвал бас нэлсгэрүүлж дээ тийм ээ. Та өөрөө ер нь үзэх дуртай кино, аялах дуртай дуу өөрийнхөө хүнд чи нөгөө нэг аялгуу тэр дуу хөгжимч их тийм одоо хүний зан чанарыг бас нөгөө талаа тодорхойлтг юм байна л да. Тэгэхээр би ч одоо тэр нэг социализмын үеийн манай нэг зохиолын дуунууд байдаг шүү дээ тий. Тэр дуунуудад тий. Тий, тэр дуунуудтай айгу дуртай. За түүнчлэн нөгөө нэг хүүхэд насны орцонд банзан гитар нэгтэр тоглож исэн тэр дуунууд бол сэтгэл дүүнүүдэр айгу ойрхон байдаг. За түүнчлэн тэр үеийн нөгөө Италийн Санремо тэгээ нөгөө тэр СС Кэдэжтэй их юм ингээл
янз янзын юу эсвэл тэр дууг бол үсэж аба смоки гэдэг эднийг бол үнэхээр сайн. Гэтэ одоо хамгийн гол нь өнөөдөр зохиолын тэр Монгол дуунууд бол үнэхээр гоё штэ. Манай Ахмад үеийнхэн бол яг л амьдралтай ойрхон болгож зохиосон учраас тий. Амралтын өдрөө та бүхэн төрсөн хэм нэм барилгын нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн маань тухлан сууч таалан сорьсон та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлэг маань NBTV HD телевизээр хүрэхээс гадна NBTV HD телевизийн сайтар та бүхэнд бас хүрч байгаа. Ингээд энэ нэвтрүүлгийг хүлээ авч үзсэн та бүхэнд баярлалаа. Эргээд 7 өнөخت сонирхолтой зочинтой уулзах болно. Баярлалаа.